Саарагч, яаж тань шиг юм баян болох вэ? Тэрэн шиг амарх юм байхгүй. Интернетээс ямар ч хамаагүй бурхны зураг хэвлээл баян болох тарин тэгэл 500 мянгаар зарчих зүгээр булаацалтаа л авна. Тэр авсан бурхны дүрм тэгээ хүнийг баян болгох уу? Ха, яг баян болгож харагдаач, эсрэгээрээ сахар их чинь баян болно. Тэгээд чамшиг 30 гарч яваа нялх ногоонуудыг сайхан спонсорлол амьдран да. Ерөөсөө чи нэг юм ойлго. Хурдан баяжиг гэвэл хүмүүст оргуу хоос юм зарж баяжих хэрэгтэй. Жишээ нь диваачинд очих тасалбар зарж болж байна. Диваажин дүү. Тийм ээ. Хүмүүс гэдэг чинь шуналтай амьтад. Насаар нүгэл хийж амьдрчаад үхэхээрээ бүгд диваажинд очиж амьдрахыг хүсдэг. Тэрийг нь ашиглаад диваажинд очих тасалбар зарна гэсэн үг. Хаа, авдаг хүн байх уу? Байлгүй яадгийн. Би чамд сүүлд яаж байр машин авчихсан гэж бодож байна. Оросоос ирсэн зүм бэлгтэн болж үжиглээл бүгднгийн зарцсан. Амар байгаа зү. Амар юм бэ. Түн сүүлд яаж надад дэлгүүр авч өгсөн? Тэр ёстой амархан байсан. Сахар их чинь саран дээр газар зарна гэд баахан бичиг баримт хурамчаар үлдээл хүмүүс тараацсан. За, наадхан чи хин идэх юм бэ? 2026 онд Дэлхийс хүрнэ гэдэг Facebook группийн хүмүүс бүгдээр итгэл авцсан юм да. Саарагч, нэлх ногоод одоо тэгвэл лагерын байшин бариулаад өгчлөө. Хоёлоо уулзаад харин ч амар болчих шүү дээ. Өө, мөнх наслуулдаг лууны өндөг гэл хятадаас хэдэн бөөрийнхий чулуу бөөндөж ирээл зараал болоо. Чи ингэд хүний авч өгсөн дэлгүүрт очихгүй энд юу хийж байгаа юм? Хүн өчнөө саяар бизнестэй олгож өгч явахт чи. Саарагч, одоо цаг чинь дэлгүүр дээрээ биеэрээ зогсох биш, утсаараа ажилладаг болсон шүү дээ. Аа? CIA Solution LLC-ийн Smart Mart AI камер, киоск, virtual manager, гар утасны аппликейшн суурилсан ухаалаг дэлгүүрийн цогц үйлчилгээ юм. Хулгай, алдагдлыг бууруулж, борлуулалтыг нэмэгдүүлэн дэлгүүрийг автоматар удирдах боломжийг олгоно. Дээрээс нь Smart Mart дэлгүүрийн харилцагчид өрөлт, цэвэрлэгээний ажилчдыг хэрэгтэй үедээ дүрслэж, зардлаа эмнэх боломжтой. Smart Mart ашгийг ухаалгаар өсгөн. Лааж байгаа үстэй. Лаач штэ. Look, look, we added